Та Монголын түүх соёлын гайхамшигт оюуны өв болсон Буддын гүн ухаангийн сур тун бяцлал энэ талаар үнэн зөв цогц мэдлэгтэй болохыг хүсэж байна уу? Таныг цэвэр тулаг орчинд өндөр мэдлэгтэй багш нараар ном сургаал хөтлүүлэн Буддын мэдлэгийн нэхэд далайд аялахыг урьж байна. Сургалт үн төлбөргүй. Манай хаяг алтачин бөмбөр худал дааны төвийн замын урд 5 давхар ноон шилэн барилга 3 давхарт 301 тод харилцаг хутас 98 11 30 45.